Сонсогч та бүхэндээ оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн даваас баасан гарагийн 19 цаг 10 минутаас хүргэж байгаа үзэл бодлын цэгцтэй, үг яриа нь оновчтой уриатай 225 нэвтрүүлгийн 2025 оны 3 сарын 21-ний баасан гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Чанцаа Ами, найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Joy of Sharing Love, за Morinaga Дарс, мөн MJ Motors Mongolia хамтран ажиллаж байна. За, тооны ангийнхандаа оройн мэнд хүргэе. Оройн мэнд ээ. Манайхан хаагуур юу хийж явна даа баасан шүү дээ. Түгжирч л байгаа шүү дээ. Манай ажлын энд чинь бас сайн машинууд нэлээ түгжрээд байгаа. Хөөрхөн бас бомбоорлолцсон байж тээ. Тийм байна. Бөөндөө тэгэл одоо түгжрэнгээ сонсож байгахдаа сонсож байна. За, тэгээ өнөөдөр чинь баасан гараг аа бид тэр та бүхэнтэйгээ хамтраад түүх зохионо. За, ингээд хамгийн ихэнд холбогдсон сонсогч тухайн багтаа нэр хүн мөн өөрийнхөө хочийг хэлж орж ирнэ. За, тэгээд эфирт холбогдохдоо та утасныхаа спикер чихэвчийг унтраагаад, радиог унтраагаад холбогддог. За, дээрээс нь 5 дахь өдрийг нөгөө юм нэг хийсвэр түүх зохиодог учраас манайхан гоё задгай сэтгэж өгөөрэй. Ер нь жоохон хөгжилтэйгээр л цагийг өнгөрүүлэх гээд байгаа. Тэгээд дээрээс нь баасан гарагт хүүхэд авдаггүй гэдгийг бас хэлэх нь зүйх, тийм ээ. За, ингээд эхний сонсогчийг авъя. Байна уу? Орой мэнд. Орой мэнд. 3 дугаар салооны дарга байна. Тийм байна. Салооны дарга байна. За, дарга Ами эгчийн багт орсон. Багтаа нэр өгөөрэй. Ами та таарсан ба за. Би тэрийг бити юм болоцолтолоорой. Би шууд бууж Би аягүй хөөрхөн сэдэв бэлдсэн байгаа. За. Эхлээд нэрээ өгч. За, одтой шөнөлжтөө. Одтой шөнө. Аха. Од гарцсан байгаа мó гэж байгаа даа. Гарч магадгүй. Өнөөдөр орой гарна даа гэж. Гарна гарна. Ямар ч гарах л юм байна те. За за. Аха. За. За. За, та хоёр ингээд арлын одоо ингээд арал руу аяллаар явсан заяа. За. Тэгээ аяллаар яваад хоёулаа нэг ус руу унаад тэгээ арал дээр ингээд хаягдчихсан. Эзэнгүү арал дээр хоёулах нь үлдсэн. Тэгээ тэндээс нэг л хүн амьд гарна заяа. Үгүй, ямар аймар юм бэ? Тэгээ нэг л хүн аврагдана гэсэн үг. За. Тэгээ хоорондоо бөөн юм болж байгаа. Тэр одоо нэг хол явж байгаа зав руу нэг нь аврагдаж суусан тийм түүх. Тэг нэгийг хаях юм уу? Нэг нь тийм арал дээр үлдэн шүү дээ ганцаараа. Пүү, наа чи ёстой хүн чанаргүй юм боллоо, нэргүй өгчээ. За, баяртай. Нэг өгчээ. Тэгээд арал дээр үлдсэн, тэгээ өгөхгүй л юм биш үү те. Үгүй, ер нь л яг тэндээ үлдчихлээ гэсэн. Дараагийнхаа үлээр гэсэн үг шүү дээ, тэ. За. За, салааны дарга бид хоёр юу яасан юм оо, аяллаар явъя гэд явсан юм. Тэгээ тэр нь их айхтар гол устай далайтай нэг арал марал дээр л очих аялал байсан, тэ? Тийм. Тэгэл нэг хүн тэр болгон хүн амьтан очоод байдаггүй нэг тийм цөөхөн хүн амьтан нэг тийм арал байсан юм а. Тэгээд бид хоёр тэрэн лөө айгуу сонирхоод нөгөө арал руу яваад. Тийм, тэгээ бид хоёр чинь нөгөө нэг димитэн явж байгаад гүн лүү нь орчихгүй юу. Тэгээ орсон чинь манай усан онгоц бид хоёрыг хаячихаад яваад өгч. Харин тийм. Тэр бид хоёр чинь ёстой яана хоёлаа тэгээд дээшээ гарч ирээл буцаж уурж унж өвчих гээл нөгөө амын гадаа зуурал буцаж гарч ирээл ингээл яа ахтай болооч та алслаа оо. Тэр эргээ чинь дагуу нэг дээшээ гүйгээл нэг доош орилж хашгирч гүйгээл нэмэр ахгүй. Гэтэ азар басаа дулаан орон дулаах юм аа, жимс мимстэй. Тэгээд бид хоёр байж байсан чинь тэр цаана нэг хүлэг онгоц байна. Тэгээд ингээд гэсэн чинь нэг л хүн багтах зайтай л гэдэг нь тодорхой. Тэгэл битүү. Тэгэл бид хоёр чинь нөгөө арал дээрээсээ нөгөө завигаа ингээл авраарай туслаарай гэл ингээл хоёулаа дуудаал даллал. Тэгээ нөгөө чинь нөгөө завтай харин ашгүй наашаа эргээл наашаа явлаа. Тийм, тэгэл нэгийг л авна гэд олдгоо. Ирчээд одоо хүрч ирээд аль гялтгарын авъя гэл. Хоёулаа гялтах юмгүй байж байгаа шүү дээ. Тэнд чинь нилээд хонцсон бид хоёр чинь ямар юмдаа гялтах вэ дээ. Йоо, бушуухан шиг суучих гал зүгээр өстэй. Алей бид хоёрыг суулга гэсэн чинь. Үгүй нэг нь л багтана гэдсэн чинь нөгөө аами чинь. Одоо яах вэ хичээд. Та одоо нэг илүү насалсан юм чи одоо та энэ яа гэж. Тэгсэн. Та намайг бол одоо амьдрал ах уу чи юу зөндөө юм үзсэн. Та эндээ үлдүүл яадаг юм дээ. Дүү нас арай дутуу байна л гэсэн. Тий. Тэгсэн чи эгч нь бас нэг хэдэн жил амьдарчмаар л байна шүү дээ. Чи одоо. Тэгээ би хэлсэн, та наана амьдарч болно шүү дээ. Наана сайхан тэгээд ганцаараа амьдарч шүү дээ. Тий, энд та амьдарна. Давгүй сайхан амьдарчин гэж хэлсэн шүү дээ би. Оо, тэгэхээр үгүй би эгч нь арал дээр амьдарч чадахгүй ганцаараа айгаад байна. Чи айхгүй байхаа. Би Би яац үгүй. Чи хүмүүс яриад үстэй чи. Амь дээр ороолон болцсон юм байш. Чи бол айхгүй ч гэж байгаа шиг. Гэхдээ энэ арал дээр нь хүн амьтан байгаа юм уу? Байхгүй юу? Байхгүй. Юу ч байхгүй юу тий. Байхгүй шүү дээ. Яг тэр нөгөө талынх нь булан дээр нэг юм царайлаг индиан ах. За, нэргээ өгч яв яв. Дүү нь үлдчихье. Дүү нь амьдралаа бодъё. Эргээд ирсэн аав шиг юм. Нэг юм Индиан хувцас. Арлын алмас болсон байгаа. Бүжиглэсэн. Нэргүүг чи эдэн хэцүү байж байгаа. Аа мах идээгүй гэж хүнс ирж иргэцэн. За одоо миний эгч хар. Хэдэн хүүхэдтэй бод. Дүү нь энд учраа олчих. Царайлаг залуу хараад үлдчихдэг байж ямар. Тэгэхгүй яах вэ? Тэгэхгүй яах вэ? Та хэл нэвтрэлцэх юм уу та? Учраа олноо. Ямар ч байсан учраа олж 8 дахь аргатай. За миний эгч сайн яваарай. Явуу хийгээд явахгүй зогсоо. Яваад байна л та. Үгүй би явахгүй. Эгч бас талтай нөгөөд чи. Уул нь явах хэвээр. Энэ арал дээр унсан нь хувь тавилан байсан. Намайг арай урт насалсан эндээ үлд гэсэн л дээ. Одоо үлдээ да чи яв чи яв. Одоо юугүй эгч минь энд бас нэг амьдрал агуугаа босгочмоор та одоо амьдралтай байж яах гээд байгаа юм бэ? Харайчтай. Шавар агаад байх заяаны зам дээр гэж заяаны эзгүй арал дээр байхад чи шавар агаад байх залуу хүмүүсийн амьдрал яваад өгөөч ээ яваач наа онгоц чи явлаа. Шавар агаад. Йо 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 йо. За тэгвэл эгч нь одоо явъя та. Их аюу дургүй явж. Түрүүхэл надтай чинь булаацалдаад суудал булаацалдаад одоо чи аюу дургүй хүн. Эгч чинь амьдрал дахиад үзмээр байна гэдээсэн чи одоо байх. Титаникийн онгоцон дээр юу л аварга зав дээр суудаг шиг болоо. Арал дээр ганцаараа амьдарч чадахгүй айдаг гэсэн нэг залуу хараад айхаа байна. Цаа чи нур намайг ер нь тэжээч шүү. Би үлдчихийгээд чи аюу дургүй явсан шүү дээ. Нөгөө завтайгаа явчаад нөгөөд чинь бүр нөгөө залуудаа би нөгөө залуудаа хорогдоод болдгоо. Бас нэг жижигхэн цал авчираад Оо шавар эргээд нэг салан дээр сууцсан. Ганцаараа аами хоёлаа хамт явъя. Гурвуулаа амьдаръя гэсэн. Чи арлын нэг тал би арлын нэг талд. Йоо өстө нэр. Үгүй яваад өгөөч та яах гэдэг. Амьдралын саад юм бэ гэлээ. Нөө жаргах самын садаа гэдэг шиг. Үгүй нэргээ өгч бууцнаанаасаа ахиад ийм онгоц олдохгүй шүү. Их ч бүр сал олцсон. Буцаад арал руугаа сэлж. Аами би чамайг аврахаар ирлээ. Авах. Миний дүү салан дээр суу. Манийга чи үлчих вдэ бус нь яах вэ? Үгүй яваач ээ яваад өгөөч. Та хоёр чинь амьд амьд үлдэх юу биш биш. Залуу л чухал юм шиг. Чи анхнаасаа нэг хоёр залуу өгчиж олсонгүй юу? Нарийнтай гадаж нэг залуугаас чи болж одоо ингээ алаа. Йоо Гэтэ хөргөгч булаацалдсанаас л гоё уу. Тийм байна, тийм байна. Йоо. Тийм нөгөө залуутайгаа айл ийшээ эдэлж ижилтэн тасцсан байх. Их ч үү? Хин ижилтэн Би ч нөгөө дээр эртний үеэс ингээ хөөвөл янда омгийнх л тоо. Юу гэсэн эгч бараг тэр ардаас дөнгөж холдоггүй. Аа нэгчтэн даа. Ижилтэн тасцсан. Шинэ хэлээр ярьж барьсан те. Ямар хөөрхөн залуу вэ? Ойлоо дөөрөгтэй бодъё. Йоо бараг энэ хөөхөн явах гээд идчих байлаа. Ямар амар юм. Идчих үуч. Нэргээ өгчөө буц наа салан дээрээ суугаа самардаар идлээ шүү. Явж өгөхгүй шүү дээ. Ивэрэлээ байх чи явахгүй юм дахиад. Тэр тийм гоё залуу юм уу? Бүр аамыг үхлээ шүү. Үнэхээр гоё амьтан баа юм чи яах юм. Тэгэхээр би салан дээрээ сууж за энэ хоёр чи идэл ижилтэн тасцсан юм байна. За явъя явъя. Ижилтэн тассан намайг идэх гээд. Салан дээрээ суучаад нөгөө залуу руу нүдээ ирмэд ингээ эргэцээд яваа. Бас зүгээр явахгүй. Нүдээрээ ирмэ. Буцаж арал нүдүүд ирмээс. Үгүй та яваад өгөөч. Намайг ч бараг таныг идлээ шүү дээ. Уур нүрээд. Зүгээр ч явчихгүй буцаж харсан нүд нүдээс ингээ залуу хүн идчихсэн биш байсан бохоо. Аам эгч бараг уурандаа идэх гээд байгаа юм шиг. Харин тэр хүн иддэггүй би бараг нэргүй чиг идмээр болтол салж өгөхгүй байгаа юм. Буцаж ирсний нүд мүдээ ирмэж мэрвэ. Үгүй та болиод өгөөч би хараад байна шүү дээ. Салаараа те завиа самартчихсан аа эргэж харснаа. Ай. Залуу. Йоо, жинхэнэ аялт юм биш. Ой залуу би явлаа штэ. Би явлаа шүү гэж ингээд. Би хажууд нь сексигээ зогсож байгаа штэ их чи. Над ирмэлтий чи хараад байна. Ижилтэн тасцсан штэ аль хэдийн. Тий. Харин тийм тэгээд ёо тэгсэн чинь нөгөө тэр чи нөгөө залуу чинь араас миний араас ирээд бас уу. Энэ ч одоо олон ангид кино юм ээ. За та хоёрыг би салдаа чинь чи юу л ийшээ зүгээр явах гээд байгаа юм бэ? Зүгээр явчих. Аврагдах боломж байхад яваад өг гэхэд яваагүй байснаас салдын чинь цоол шүү. Түүх анхандаа зүгээр л нэг хоёр найзтай дал арал дээр үлдээд нэг нь аврагдсан түүх байсан чинь зүгээр эхнэр өөрөх цаашаа болчихлоо шүү дээ. Энэ хүүхэн чинь явж өгөхгүй байгаа үсттэй. Хүн онгоцон суулгаа явууллаа тэгсэн чинь тэндээсээ буцаа салтаагаа санжгаалаа хүрээд ирэх. Тэгээ салтаагаа буцаагаад яваад гэсэн чинь эргэж харж мараа залуу гэж ингээд гарч живүүлчмээр санагддаг юм байна шүү дээ. За одоо тэгээ нэгэндээ өгөхгүй юу да тэр залуугаа одоо тэгээд ихч. Одоо болооч тэ яваа ажтай ихчээ яваад өгөөч. Явахгүй байгаа байхгүй ингээд худлаа энийгээл буруу араал ингээд тэр залууг ингээл байгаад байсан. Залуу би явна шүү би явна гэл ингэж яваагүй байранда. Инээ ингээ бөгс мөгс дөгцөн тэ. Залуу гэж бүр яваагүй бүр тэр чигээр бүр илүү дөгцсөн энэ тэр тэ. Одоо яваа ихчээ. За тэгээ наад арал дээрх залуутай хоёулаа сууж хоёр эхнэртэй байж болох байлгүй дээ. Яг чи итгэлтэй байна үлдэнэ гэдэгтээ итгэлтэй байна. Би үлднэ. Зүгээр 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 зүгээр. Та жилийн дараа хүрээд ирээрэй заа юу. Өсөд ямар дуу муутай. Айгуу за жилийн дараа ёо за. Жилээ арай урт уу. Жилийн дараа эгч чинь ирж хүүхдийг харж өгнө. Эгчээ наа тэр завчин холд яваач. Тэндээс бахираад жилийн дараа ирье. Жилийн дараа нүүнэ. Арлынхаа нөгөө талд гарна. Та нар эзэнгүй арлаас хаа. Тэр нөгөө талд нь гарна. Тэгэл нүү чинь зүгээр. Йоо тэр мэдэхгүй байна. Хэвээ жинхэнэ нөгөө дотор хүмүүсээ гараагүй яасаа. Сонсогч тэгнэ энэ кино амжилт олно гэж. Кино хийхээр юм шиг. Йоо. Йоо. За одоо явна уу та эгчээ? За эгч баяртай одоо. За бай. Бай эгчээ жилийн дараа уулзъя. Хаягаа зааж өгөхгүй би. Аа их садах газар. Нэг өөрийнхөө арлын нөгөө талд нь гарчаа те зааж өгөхгүй. Йоо. За баярлалаа эгчээ. Баярлалаа. Дараа танд дүү нь гоё залуу өгнө. За аав эгчийг живүүлдэг тийм түүх. За аав эгчийг живүүлээд таныг дөрвөн Вьетнам залуу. Биш Вьетнам засаа. Индиан гэж байгаа Вьетнам гэчлээ. Индиан залуутай. Энэ эгч Дөрөв Вьетнам чи юу вэ? Ээ Индиан гэж эгч зүгээр хийн сурах шаардлагагүй хэдэн төмпөн шарга дан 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 гэж ойлголцчих зүгээр. За аав эгч усан чи ивэлүү. За тэр дараа нь тэр дөрвийг аваарай. Өнөөдөртөө би энтэйгээ үлдчихье одоо яваач. За баярлалаа эгч яриг сайхан өнгөрүүлээрэй. Өнгөрүүлээрэй. Йоо өстө тэр. Мө залуугаас олж чи нэрээ би тэр юу болж түүх өгсөн чи лаханда яаж би тэр нэг нэг хайх. Их талжсан юм аа. Мөн залуугаас олж түүхээ зохиогоод эхэлсэн чинь би тэгээ шууд эгчийг идэ гэж хэлээд нөгөөх нь аа ми живүүлнэ гэж амар дотор уг хүмүүс нь гарч ирж байна. Йоо өстө нэр. Энэ арал дээр нь бас хаяг байх юм уу гэнэ? Байгаа штэ манай арал чинь хөөрхөн нэг тоотой. Ганц ийм хавтан дээр Амэгийн арал гэсэн үү? Яг үнэ. За хамтран ажиллагчдад танилцуулаад үргэлжлүүлье. Joy of Sharing Love. За Morinaga Darsыг танилцуулъя. За Morinaga брендийн Dars бол Японд маш их алдартай хайраар дүүрэн шоколад байгаа. Ийм жижиг хэсгүүдэд хуваагдсан байдаг. Тэгэхээр хайртай дотны хүмүүстэйгээ хуваалцах боломжтой буюу олол аваад идэх зүгээр юм билээ. Тэгээд амны хэмжээ буюу яг нэг аманд харахаар хэмжээтэй хуваагдсан байгаа. Тийм. За тэгээд аманд ороод уусах хайлах мэдрэмжийг төрүүлдэг тусгай жураар бэлтгэгдсэн тул тийм гоё гоё амттай гэх юм уу. Та бас амтлаад үзээрэй ер нь. Би одоо тэгээд амтыг нарийн хэлэх гэхээр бас зөөлөн хэрнээ ямар ч хинтийн их амт хурдан уусчдаг нэг гоё амттай амттай юм байдаг шүү дээ тий. За тэгээд их сургуулийн хамтран хийсэн судалгаагаар Дарсын сүүн амт нь аз жаргалын мэдрэмжийг төрүүлж улмаар инээмсэглэл төрүүлдэг болохыг тогтоосон гэж байгаа. Тэгэхээр стрессийн үед хэрэглэдэг аюу гоё тохиромжтой мэлээ идэхэд. Тийм. Тэгээд дээрэс нь хүмүүс эмэгтэй хүмүүс биений эмэрц үед амттай юм идмээр санагдаад шүү дээ. За 12 ширхэгтэй гэдэг нь ингээд хугалж мугалаа завааруулаад авах шаардлагагүйгээр ингээд тус тусдаа учраас ингээд идэхэд ч гэсэн амар юм билээ. Олон төрлийн сонголттой. За үндсэн хоёр төрөл болох цагаан сүүтэйгээс гадна за шинэ төрлийн амттай Дарс шоколад нь улирлын чанартай өөр өөр амттайгаар худалдаанд гардаг юм байна. Тэгэхээр яг өөртөө та яг ямар амтанд дуртай вэ гэдгээсээ шалтгаалаад сонголт Яг байна. Тэгээ гарт наалдахгүй ерөөсөө хайлж ингээд заваарахгүй гэсэн үг. За нээж хаахад хялбар савлгаатай байдаг, тааламжтай үнээр борлуулдаг буюу боломжийн үнээр амтлах боломжтой байх нэ. 30 гаруй. жилийн түүхтэй, олон жилийн борлуулалттай юм бүтээгдэхүүн байгаа. 1993 оноос хойш бол борлуулагдаж байгаа юм байна шүү дээ. За амттан хийхэд бас ашиглаж болно. Шоколадны хэмжээ бол амт чанар нь амттан бэлтгэхэд тун тохиромжтой. Хаанаас авах юм бэ гэхээр та супермаркет болон ая тухтай дэлгүүр CUGS 25-аас худалдаж авах боломжтой. Японд ч гэсэн яг энэ дэлгүүрүүдэд зарагддаг юм байна. За тэгээ Japan brand Morinaga гэж хайхаар social хаяг нь гарч ирэх нэ. Баярлалаа, хамтран ажилласан Joy of Sharing Glow Morinaga Дарс байлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна уу? Байна, оройн мэнд. Оройн мэнд. За юу холбогдсон бэ очоо хэлээрэй. 88. За 88. Тийм ээ. Өө за. Хоолон цаашаа гараа. Тийм байна. За 88 манай багт орсон. Багтаа нэрээ өгөөрэй. Аа, Шавхай. Шавхаан дээр яваад. Өө энэ одоо нөгөө баг нь тэнгэрийн од мод одтой шүргэнгүү чанцаадаа шавхаа л үг. Шавхай ч тэгээд нөгөө эсрэг нь л байгаа. А за тийм ээ, тийм. За түүх зохиоход бэлэн үү? За. Яриа чинь тэгэхдээ жоохон цаан сонсогдоод байх юм. Спикерээр ярьж байгаа юм уу? Яаж байгаа юм болоо? Үгүй шүү дээ. Тийм үү, жоохон чанга. Тамир мамир нь тасраад байгаа юм уу юу гайгүй. Гайгүй юу? Та хоёр чи бас арал руу явах уу? Энэ нөгөө хүн штэ. Арал дээр байсан маань штэ. Индиан залуу юу? За бэлэн. За хоёрт өгч байгаа түүх болохоор за энгийн заа юу. За. Энэ залууг эргүүлэх шүү заа юу. Чи. Мори биш ээ. 88 Моринагагийн 88. 88-ыг чи эргүүлж байгаа шүү. За эмэгтэй нэг эргүүлнэ гэсэн. За одоо би л. Тэгээ эргүүлж байсан чинь нэг өдөр ингээ орцонд нь очиод уулзах гэж байсан. А би эргүүлээ. Баг ирэх үү? Ааха ер нь л тиймэрхүү зэ хаалан молонд гааз мараад ирээд энэ маань жоохон юм эмэгтэйлэгдээ заяа. Чи жоохон иршөөт. Тэгээ байжсэн чинь орцонд нь очиод яг найрах ингээ байжсэн чинь нэг охин бас эргүүлсэн байсан заяа. Тэгээ яаж иж байгаа л тэр охиноос салгаал өөр юм болохоор өрсөлдөгчтэй гэсэн үг. Гэтэ би харин тэр охины чи ямар нэгэн байдлаар танихгүй хүнээр өглөө шүү. Өрсөлдөх хэрэгтэй. За. Оо би нэг юм 88 гээд аюу гоё юм найланхай гоё залууд би сайн болоод тэгэл яг чинь найрах гээд эн чинь бас нилээ юу манай нөгөө их сургуулийн нөгөө ангийн залуу байхгүй. Тэгээ би эргүүлэх санаатай л байр майрных нь гадаа шүн мөн те хоёр шилэн барьцсан дууддаг гэсэн. Гэж шүгэлдэж мүгэлдэж 88 гараад ирээ гэл тэгэхээр наа чи гарч ирэхгүй юу гэсэн үг юм бэ? Энэ үдш орой чи яах гээд байгаа юм бэ гэд ингээд дандаа гарч ирдэг байсан байхгүй. Тэгээ нэг орой би бас орцонд нь очиод ингээд дуудлаа 88 гэл. Тэгэл дуудаад бүр орой болцсон байна. Дуудаад болдгоо дээ. Тэгэхээр нь тэр аав ээж унтаагүй байна. Намайг гаргахгүй байна. Тэгэхээр ямар хамаатай юм бэ чи гараад ирлээ гэл би айгу шийдэм хэлж байгаа байхгүй. Одоо гитар дарж мараа. Би чи харанхуй үдш болсон байна. Эрэгтэй хүнийг шөнө оройгоор дуудаад хэллээ. Тий нүдэнд нь нулимс хийлгэнэ. Тэгээ би тэгэхээр чи яасан сүртэй юм бэ? Би чамд юм бэлдсэн байгаа штэ. Тэгээ оркестроо дуудсан. Унтуулахгүй л дээ бүгдийг сэрээхэн. Тий тэгэл өстө гэнэтийн бэлэгтэй лаа маань зүрх мөрхтэй лаа асаагаад дунд нь би өөрөө бараг шатангаа алдаад хайраа илчлээ л өстө. Тэгсэн чинь наа чи бүр өстө царай нүүр өвдгөө. Тэгсэн чинь нэг дүүргийн аврагт ордог нэг боксчин охин бас дуудаад болдгоо. Тий. Бүр дуудаад болдгоо гэнэ. Тэгээд чанцаад хэллээ дээ. Наа чи нэг дүүргийн авраг маврагт ордог нэг аймаар бакритэй нэг охин ба намайг дуудаад бараг зодох гээд байгаа. Чи наадах нэг үзчих гээл. Йоо. Йоо би одоо үзчих. Би олон жил жудаагаар хичээлсэн хүний хувьд би хэвтээгээс аймаар гэж. Тийм би бол аймаар ер нь хэвтэж байгаа л нүдэж. Бокс чи босоогоос шүү дээ. Чи бол босоогоос би хөлөн дээр ноцолдоол тэр тархи гусаа. Би тэр чи тэгэл 88-ийн төлөө нөгөө охин чи бас айгүй аймаар охин байс. Би бодсоохгүй. За энэ дийлчих байх ч бодсон чи үнэн жинхэнэ бак охин гарч ирээд нэр нь Ами. Аймаар олон жил яа бокс хичээлцтэй аймаар улаан үстэй бүр мулалдсан үстэй тийм аймаар над улаан цамцас өөр юм байхгүй шүү дээ. Тэгээд би чи өстө тулаал зодолсон чи өстө нүүр амлан нүдэл бүр аймаар чи яхаар 88-ыг авдгийг тэр чи миний залуу малуу гэ. Тийм шүү дээ би арал дээрээс олж гэж болж. Манай балконы доор нэг цусаа гартал үзэж байна. Тэгэхээр би баяач. Йоо тэр дээрээс нэг хүүхэн орилоод байгаа юм. Балаач балаар ирээд байлаач тийм хоёлаа. Тэнгүүт нь би арай байж хамраас нь цус гарч. Арай. Байж одоохоо нэг раунд. Амыг чи хөлнөөс зурсан байж. Би босноо. Хөлнөөс үзэх гээд байгаа байхгүй би. Гол нь хөл шүү дээ. Гол нь хөлөө л тавьж болохгүй. Йой, чиний хаан цогх юм бэ нэр. Мэдэхгүй. Тэгэхдээ цогх ёстой тий. Ямар аймар юм бэ, цус гартлаа гэдэг чинь. Би сүүлдээ өөрөө уйлаад. Уур хүрээ би бүр гэнэт уйлмаар санагдаад эр хүн ч гэсэн гэнэ бараг ёо ямар зам хоёр тийшээ хараад уйлахаар нь гарч ирээд л. Хоёр Би бас уйлсан юм уу тэнд. Би энэ намайг эгэмний ясар ууд цогсон гэ. Би тэгэхээр чи ахар суул хуглаа үсттэй гэж уйлаа. Аймар. Тэгэхээр би гарч ирээд харсан чинь нэр аймар болчихжээ. Тэгэхээр би харж бас уйлаад. Гурвуулаа уйлаа. Ийм л юмны төлөө уйлаад энд тололцоод байсан байна. Тэгээд би 88 чи бид хоёрын хэнийг сонгохын чи хэлэлтэй гэж би тэглээ. За би гэр лүүгээ ороод ус аваад ирье гэж буцаа орсон. Би чи хайчих гэж байгаа юм бэ чи нааша буцаа хүрээд ирж шүү. Нөгөө хоёр хүчирхэг охинтой тоглоод Нийлж байгаа зодчих уу гэх. Усаар яах гэж байгаа. Чи хөлнөөс нь би дээрээс нүдцэн. Би чи сонголтоо хий одоо хий. Сонголтоо хий. Хэнийг сонгох гээд байгаа? Та хоёрт нь тэнцсэн шүү дээ. А? Та хоёр Та хоёрт нь тэнцсэн. Тэнцсэн. Аа ёо, нэг нь ахар сүүлгүй нөгөөх нь эгэмний ясгүй болчиход. Одоо тэгвэл хоёулаа хэн дахин үзэх юм бэ? Юу яа 88 хэн зодож чадах уу? Намайг хэн зодож чадах уу тэр нь аваарай гэсэн чинь. Хэн зодож чадах уу? Барьж аваад нүдчлээ намайг. Одоо зодно. Өө за. Одоо өшөөгөө авах хэрэгтэй байна. Ёо, яаж яагаад би чи нөгөө ахар сүүл хугарсан байсныг хэлэхгүй хөлөө чирээл зарчлаа. Ёстой чи яаж байгаа юм хүний хайр даадгүй юм уу хог. Чамайг ингэхийг мэдсэн бол би юу гэж хээ гэх. Ахар сүүл хугарсан. Дундуур нь хөхрөөл. Эгчдийн дэгэмний ясаар чи. Чи яаж байгаа? Йоо ямар аймар Ийм мэдсэн ба шаал тийм. Шал балай юмнаас болж Завхарсан нэрээс тэ эр монцсон биш ийм юм нийлээ цодолтоод. Чи нөгөөдөг чи уйлаа тэгч. За хоёроо би та хоёртой сууж хүүхдийг чинь гаргаж өгье. За чи юу аа шүү жил дараалж түрэн шүү. Эхний жил минийхийг дараагийн жил Чансаагийнх тэрний дараагийнх минийх тэгээ Чансаа гэд ингээд жил дараалж их чи заавал өгнө. Үлдээж болохгүй найруулагч байгаа. Ерөөсөө үлдээх. Аа найруулагчийн нэгийг гээд найруулагч Төвшөөд бас гаргана шүү. Заавал Төвшөөд гаргаж өгөх. Аа тийм тэгэхээр чи 4 жил дараалал төрнө шүү заяа. Дөрвөн өөр хүний хүүхдээ ямар аймар хэцүү амьдрал байна одоо. Йоо ямар хар бараа болоо. Хүүхд хүүхдээ өөртөө дагаарай. Яа. За би бол нэг дөрвөн хүүхд гаргуулна шүү ямар ч байсан илч. Ууш би тэгээд бүр 16 хүүхэд гаргах юм. Одоо тэгээ 16 жил жирэмсэн явж байна. Хоолой молоонд би 16 жил гэсэн. Би тэгээ чадах юм уу гэж. Одоо тэг чадна даа хөө одоо бид хоёрыг хооронд нь зодолт дуусах уу одоо тий. Бид хоёр ч зүрхний андууд болсон шүү дээ бид. Тэгсэн тэгсэн. Та хоёр намайг зодчихээ. Одоо тэгээд дургүй хүргээд байвал дахиад зодно. Өөрөө ихтэй угаасаа зодсныгоо ав гэв үстэй. Тийм. Зодож чадсан ав гэсэн юм. Тэгэхээр чи хоёулаа чаддаг гэж зодчихлоо шүү дээ гэсэн шүү дээ. Харин тийм. Ер нь нийлэхгүй байна дөө. Одоо тэ орж аав ээжээсээ зөвшөөрөл ав. Айлын нялх нойтон залууг одоо. Нус нулимстай нь холичлоо. Тэгсэн чинь Чансаа аав ээжтэй чи уулзсан гээл. Би юу? Би юу? Тэгж биш нөгөө дахиад ахар сүүлээ чирээл орно л доо тийш. Уулзнаа ямаа няма халуун дээрээ гэл. Юу яа? Энэ хүүхэн дөрөв надаа хоёр багтал болно. Тэгээ яг найруулагч эгчид бас ганц хоёр хүүхэд бас заавал гаргамаар байгаа гэл. Ямар завхарсан тэгж уулзаад байгаа юм. Ямар завхарсан. Аав ээж юу яриад байгаа миний хөө. Одоо өөр сонголт байхгүй. А тэнгүүт 88 юу яриа уйлж уйлж дунд. Үгүй хүүхнүүд миний төлөө гэж ингээд. Йоо юу Юу тэр элэг өөрчлөг манайхан бүр татаж унаж ийн бүр. За нээрээ баярлалаа 88. Хүний төлөө ингэж яваад гэр лүү орсон чинь Чансаа гүйж шүү дээ. Өдрийн сайныг хүнжин хүлээж. Шууд уу хадаг мадагтайгаа явж байсан юм өөрөө. Ахар сүүл мүл хугарах чигтэй юу? Тий. Шууд гуйгаад авч чадвал ав гэсэн. Би одоо нөхрөө бэр гуйж. Яг ямар процесс явагдаад байгаа хөргөн гуйж. А тий хөргөн гуйх процесс тий. Тэгэхээр чи нөгөө хэлдэг үг нь өөрчлөгдөх нэ тий. Тий булга тий жуудааддаг нь чанд энд байна гэх юм уу юу? Одоо мэдэхгүй булга намнадаг нь танаад байна, өмсдөг нь манаад байна гэх юм уу юу гэх юм бэ? Тэгээд авах юм уу да. Одоо мэдэхгүй тэгээд л авах юм байна ямар ч гэсэн. Зүгээр дугуй үг гэх юм. Баг тэгэх юм биш үү? Тэнгүүд дараа нь аам ээж дараа дараагийн хадагтайгаа тий. За ар араасаа юу. Одоо ингээл нэг дороо нэлээ олон. За ямар ч байсан 16 жил төрхнэ. Гайгүй байгаа. Гайгүй хөө. Өө өнөр өтгөө сайхан байна уу. Гайгүй. Хайрлаа явчих штэ 88-ыг гол те. 88-ыг яг 88-аар нь хуваагаал гол. Яг тэнцүүхэн 8 гэл. Тэгээд амьдарчин дөө. За баярлалаа. За За оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Ямар аймар 16 төрчихсөн хүн шиг хоолойж. Харин бүр төрссөөр байгаа гаширцсан хүн шиг л хоолой гараад. Нэрээ ч юу лээ нийлээ зодчихлоо ч гэж бодох шиг те. Анхнаасаа өөрөө сэдв нь эр хүн шиг байгаа үст. Тэгэхээр би 88-ыг түр үйлчлээ штэ. Ер нь гэхдээ манай хүн төрчөөд гаргүй яв сая. Бараг тэглээ тэглээ. Ёо өст. За нэвтрүүлгийн дэмжин ажиллагчид танилцуулъя. National Life даатгалын ипотекийн зээлдэгч амь насны даатгал бүх төрлийн шалтгаанд өвчний улмаас за мөн Гэнэтийн ослын улмаас амь насаа алдах түнчлэн хөдөлмөрийн чадвараа бүрэн алдах зэрэг тохиолдлуудад зээлийн үлдэгдлийг нөхөн төлж таны гэр бүлийн санхүүгийн эрсдэлээс хамгаална. Холбогдох утасны дугаар 70 11 33 66 70 11 33 66 гэсэн дугаарлал холбогдоорой. Баярлалаа. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар National Life байлаа. Баярлалаа. За дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Дуу тасарчлаа шүү дээ. Тэгэхээр энэ шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. Хайр даахгүй мó 88 гэнэ. Гэхдээ яг тийм бол бараг энэ манай сонсогчд нэгдэх нэ нэгдэх нэ. Аа ёстой үзүүлээд үг мөг гэдэг юм. Бараг нийлж байхад хоёр зодчих мочих гээл бичээд байна. Байна уу? Аа байна. Байна байна байна. Орой минь. Орой минь. Орой минь дээ. За хожуу хэлээр үү. Хунцагаа хайр. Аа зөв. За хунцагаа хайр амын эгчийн багт орсон. Бэлэн үү? Бэлэн. За илүү сэдэв. За ингэнэ сэдэв нь юу хун цагаан хайр маань сүнстэй байртай заяа. Тэгээ тэр байраа танд мэдэгдэхгүйгээр зарах гэж байгаа. За. Тэгээ тэр хооронд танд заавал нэг нь болохоор зарах гэж дайрна, та болохоор авахгүй гэж дайрна. Тэгсээр байгаа сүүлдээ авч байгаа юм хөгжилтэй. Би авах юм уу? Та авч байгаа харин баа болохоор хэлэхгүйгээр сүнстэй гэдгийг хэлэхгүйгээр танд шахаж байгаа. Аа за. Тэнгүүт л одоо гэрт нь оронгуут юм л болно гэсэн үг шүү дээ. За баа ах байраа зарах юм байна. Би авах нэ. Аа. Тэр сүнстэй. Ааха. За нэг 11-д нэг 3 өрөө байр хайгаад тэгээд одоо энэ чинь мөнгө төгрөг жоохон хэцүү боломжийн үнэтэй хуучны засвар масваргүй байр юу байна? Өөрөө засвар масвараа болох гэдэг хайсан чи харин хун цагаан хайр маань зар тавьчих. Аа юм гоё. Аа тавьчих гоё сайхан засвар хийчихсэн. Би хийгээгүй байр авч байгаа шүү. Сайхан байр гээд. Тэ ингэж л зарлалтаа нөгөө нь бол. Тэ. Нэг танд урд нь төсөөлсөн нэг үг нь байрыг чи үзнэ гээд. Хааны минь огшоод уцтлуу аа тий уцтаад. Тэ. Хаана ямар хаашаа харсан цог монхтой гээд байх юм бас. Тийм тэгээд л очиж хүрээ дээрээ үзчих гэхээр нь очиод үзлээ. Тэгээ орсон чинь зар мар дээр гэсэн шал худлаа засвар масвар юу ч яахгүй. Яг хуучныхаа модон шал мал модон нөгөө цонхныхаа рам амтай. Яг тэгээ байж тийм биш. Та одоо ахаа яагаад ингээ худлаа зар тавиад байгаа юм чинь засвар масвар байхгүй л юм биш гэсэн чинь. Үгүй харин ингэж хэлж хүн дуудаж байгаад ах нь жоохон хямдхан өгөх гээд байгаа юм аа л гэдэг чинь. Тэгэхээр наа чи ориг юм чи яг Ориг. Тэгсэн тэр модон рам энтрээ. Одоо орчин үеийн янз бүрийн юм нөгөө химийн бүтээгдэхүүн орсон. Аа эко эрүүл мэндэд сайн маа л гэж байна. За тэгэл үзэж хараал. Үзсэн үү за. Үзэж хараал явж ила. Тэгээ байж байсан чинь гэрлэнүүдийг асуусан чинь унтарч асаад болдоггүй. Тэгэл хамгийн түрүүнд л мэдэж юм чи. За энэ унтарч энэ ахаа энэ гэрлэнүүд чинь унтарч асаад байх энэ танах мас заастай юм уу гэж асуулаа. Аа чи тохиолдсон систем. Тохиолдсон систем. Халдаж унтардаг. Талдаж унтардаг тохиолдсон. Ямар амар систем бэ? Унтлагын өрөөнд бүр үн янзтай гоё ингээ гэрэлтүүлээ. Аа унтлагын өрөөнд бараг парти хийх юм шиг анивчуулаад. Ари баха анивчих. Өөр өөр өнгөөр асна гинэ. Тий. Тэгээ явж байгаа. За тэр нь ч яхав дээ гээл цаашаагаа явж исэн чинь крант марант нь өөрөө ингээд нэгд ус мус гожоод болдгоо. Тэгэхээр нь билээ. Ахаа энэ байр чи ямар нэг юмтай юм биш. Асуудал байна да гэдгсэн чил. Юу гэлээ ахаа та? Өө энэ сайхан энэ чи өөрөө автомат цаана өөрөө ингээ удирдлагаар гойж байгаа тэгээд Удирдлагаар ус нь гождог. Хуучны байр штэ. Ах одоо ааш удирдлагаар хамаг юм ажиллуулдаг юм уу? Тий, гэрэл нь удирдлагаар асдаг гэнэ. Цахимсан байр болох. Аа, цахим байр гэж би тэгэл тархиа угаалгаад. Өө ийм болцсон юм уу одоо ч ингээл ээжсэн чил нойлд нь ингээл ус татах чимээ гарч ийн. Хүмүүн дуграачих ш. Тэгэхээр ахаа та ганцаараа байхгүй өөр хүнтэй байгаа мó гэж асуулаа. Ганцаараа л Хоолой цаашаа орж Ганцаараа л байсан ах. Айгаад байгаа биш үү одоо. Тий, нөгөөднөөсөө айц. Сэжиг үхий байгаа бол одоо яг муур зуур тавиад үзэхгүй юу. Манай байр чи үгийн гайгүй байр шүү. Муур нь бараг нулимаа гаргах явчих. Тийм. Тэгээ би хэллээ. Ахаа зүгээр үнэнээ хэлээ, юм умтай юм бол би одоо болио, өөр байр майр үзье л гэл тэглээ. Юу юм байх вэ? Жоохон тийм нэг агаарын солилцооны нэг юу бодоод байдаг юм би одоо тэглээ дээ. Аа сүнс хүн явж байгаа ингээ салхи малхи агаарын солилцоо. Бол агаарын солилцоо. Агаарын яг хүйтэн агаарын урд Аа деталь ярьж штэ. Хүйтэн агаар. Тэгээ би за болио ахаа, би авахаа боллоо, та өөр хүнд үзүүл. Чи авчих даа. Энэ чинь гайгүй гайгүй штэ, энэ чинь өөрөө шууд ус мус нь гойж чинь миний хүү санаа зоволтгүй гэрэл нь өөрөө асаа унтар чинь миний хүү. Агаарын солилцоо сахи. Чи би таслаа нэг хүн усыг чинь татаал өгнө ерөөсөө. Юу. Өөр энэ чинь нэг нөгөө гарын хаалга био тогоор зарим Био тог. За болио ахаа, бид худлаа яриад танаа энэ байр чи яалчгүй юмтай юм байна. Юмтай юм байна. Үнэнийг хэлчихээ ахаа, тэгвэл яг авъя. Хэд хэд байгаа танад? Аа нэг гэрэл жоох ингэж яваад байдаг юм. Жоох юм. Бас сүнс гэж хэлэхээр энэ юу яадаг нэг юм гэрэл шиг юм яваад л байдаг юм тэр. Хэдэн гэрэл явдгийг? Тэгэхээр би яг өрөө харж яг энэ өрөө харагчаар ингээд гэрлээ байлгаад байгаа юм уу тийм? Өрөө харагчаар ингээд Аа хамтран амьдрагч юм биш үү? Өрөө харагчаар байлгадаг гэнэ, бас эзгүй байлгаж байгаа. Нөгөө автомат төхөөрөмжний цагаан гэрэл байсан биш үү? Тийм л юм байна л та. За одоо тэгэл энэ өрөө харагчтай чи хамт нь авъя л да. Тэгээ та хэдийг доош нь буулгаж өгөх яхаа? Аа? Хэдийг буулгаж өгөх юм? Тэр нэг саяыг буулгах юм яа. Тэгвэл авахгүй. 10 сая маяг буувал болж байна. 10. Тийм. За яг дундаж хоёр да. Танаад чи өрөө харагч хэд хэдээр явж байна. Та өрөө харж байна үү энд? 3 4 гэрэл нисээд байна хаа. Эдний чинь бас учир зүг нь олох гэж надад бас хэцүү. Та 10-ыг буулгачихвал авлаа шууд. Яг одоо хоёр дундаж жоохон дундаж хүн. Та тэгвэл энэ хэдэн өрөө харагчтайгаа өөрөө үлдэхгүй дөө энэ байртайгаа. Би бэлэн тоолоод өглөө. Аа яг тэгээд балконыг яг балконыг их гоё зассан их одоо тэгээд Одоо та одоо доторхын засаа гэж балконд юу аймар зассан юм дээ. Айгаад балкон дээр гарч амьдардаг байсан юм шиг байгаа. Ер нь ус гэрлэг орохгүй шүү дээ миний хөө. Ер нь бол гэр нь балкон байгаа. Дээрээ л амьдарчтэй яах нь. Тэгээ хоёлоо дундажгүй яасан. Жоохон буух юм. Гэхдээ одоо тэгэл одоо балконы чинь үнийг яах вэ хасаал танд хоёрыг чинь бодоол өгье 8-ыг хасчих уу болж гэнэ үү? Аа тэгье за. За ингээд 8 дундаа сайхан тохирлоо. Аа. Тохирлоо. Тохирлоо. 8 буцахгүй өксөн авсандаа өлзийтэй байг. Бас чирчид байгаа сан өргөмөр байж. Яагаад байна? Саман өргөмөр айл гэд юмтайгаа одоо надад гэж мөрөн мөтөө хэлж байгаа. Яг мөнгө данс руу оронгуут уу? Тийм, мөнгө данс руу оронгуут минь хэд хэдэн ном уншуулах юм шүү. Тий. Сэржин мэрж бүрхгүй нэ саман тавиулахгүй бол хэцүү дээ. Ер нь бол ах нь үзсэн. Ер нь зайлтгүй байл. Сэржин мөргөөд байгаа сан тавиад хоёулаа нэг яахав нэг сэржин мөргөөд би өстө хачин сэржин мөргөө хачин гоё. Ах нь жон байраа зарсан ганц ингэж хойлоо нэг ганц юм гаал ингээд хачин гоё өргөөл өстө ах нь өстө гоё өргөн шүү. Яахав нэг юунаас Яа тэгээ одоо хоёулаа гарын. Миний ах мөнгөө толоод яриад байгаа. Би тэгээ энэ ч хэцүү дээ. Одоо 9 жор илхүү авчирсан ах нь бардаггүй. Одоо байж л ингээд зарим багалзууртаад байдаг юм уу? Шүн дар шүнжэнгөө дарчин. Айгүй гоё шүү дээ. Гэтэ миний дүү бариад өгч. Уйдахгүй. Их олуулаа амьдарна гэ. Тэгээд гараа явсан юм да. Орчин үед хоёулаа юу яа цахим юугаар шилжүүлчихгүй юу? Би юу лээ? Аа үгүй баха бэлнээр өгнө. Бэлнээр өгнө. Бэлнээр тоолж. За тэгээ хоёулаа гаръя да. За тэгдээ тэг. 20 юм 10 юм. Юу ч байсан яа тэгээд авъя да. За. Гаръя да хоёулаа гарч сэржмээ өргөе. Найзуудаас чи холдъё нүгнээсээ тэ. За холбогдсонд баярлалаа ба. За баярлалаа хаа. За. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Худлаа ярьж чадахгүй тэгээ баригдчих байгаа байхгүй тий. Манайх автомат уу? За нэвтрүүлгийн хамтрагчаар MG Motors Mongolia Английн 100 жилийн түүхтэй MG автомашины брэнд байгаа Шанхайд угсрагддаг. За Хятадын хамгийн том SAIC Motors компанид үйлдвэрлэдэг байх нэ. Тус SAIC Motor нь герман машин үйлдвэрлэлээрээ дэлхийд алдартай. За Монголын нөхцөлд маш тохирсон шинэ 2024 оны тэг км-ийн гүйлттэй машины үнийн хувьд болохоор 35 40 45 75 90 95 135 саяын хооронд худалдаа авах боломжтой байх нэ. Энэ автомашины брэндийг Global Motors компани Монголын зах зээл дээр импортлон оруулж ирдэг. Бүх машин 2024 оны шинэ загвар байгаа. Дээрээс нь бүх машин дээрээ баталгаатай. судалгаатай зээлийн нөхцөлтэй. За онцлог загварын хувьд RX8-ын дараагийн загвар болох RX9 бэлэвчсэн байгаа. За MG ZS стандарт 40 сая гэж байгаа, MG ZS Comfort нь 45 сая. За N3 маань гурван автомат хөдөлгүүртэй. За эднийх ер нь бол ингээ юу Европ стандарттай байлаа. За тэгээ Euro NCAP аюулгүй 5 од бүхий үнэлгээтэй, бензин зарцуулалт бага, үнэ хямд, хөдөлгүүрийн хувьд бол нөгөө JDI гээд Герман автомашины машин түлхүү хэрэглэх хөдөлгүүрийг тавьсан байдаг. За тэгээ MG брендийн автомашинууд бүгд ган хийц буюу сайжруулсан төмөр бүтцтэй. MG брендийн бүх загварууд нь cruise control буюу хурд түгжигчтэй. За тэгээ хамгийн гоё нь хүссэн өнгө модель option-тойгоор захиалга хийх боломжтой. Энэ л гоё юм да тий. Монголд цор ганц өнгийг та унаж болох нь штэ. За тэгээ машины маркаас хамаараад 2WD, за 4AWD, 4WD хөтлөгчтэй төрөлтэй байгаа. За мэргэжсэн инженерийн баг байна. Бүх машины сэлбэгийг 14 хоногт танд захиалгаар нийлүүлэх нэ. Банк болон банк бусаар зээл гаргах боломжтой. 30-аас 96 сарын хугацаанд гаргаж өгөх нэ. Хаяг байршлын хувьд Баянзүрх дүүрэг 26 дугаар хороо Хүннүгийн гудамж Эду кампус хотхон Global Motors-ын шоурум байрлаж байгаа. За мөн Хаан-Уул дүүрэг 3 дугаар хороо Ноолуурын гудамж Гоёо Кашмирын үйлдвэрийн эсрэг талд Global Motors MG Motors шоурум байрлаж байгаа нэ. Холбогдох утасны дугаар нь 99 2 74 46, 99 7 75 48, 99 2 59 48 гэсэн дугаарууд байна. За сошиал хаягийн хувьд болохоор Global Motors цэг мн гээд хайхаар гараад ирэх нэ. Баярлалаа, хамтран ажилласан MG Motors Mongolia. Баярлалаа. За өнөөдөр хамтдаа байсан түүх зохиосон бүх сонсогчдод баярлалаа. Энэ хүргээн нэвтрүүлгийн өндөрлөе. Студид хөтлөгч Чанцаа Амын найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Joy of Sharing Love, за Morinaga Dars мөн MG Motors Mongolia байлаа. Үргэлжлүүлэн шар шүүр нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн аван сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.